Монголын Швейцар хэмээн нэрлэгддэг Хөмсгөл аймаг цар тахлын дараа элэл жуулчлалаар эдийн засгийн сэргээх асарх боломж байгаа. Тиймээс Хөмсгөлд элэл жуулчлалын чиглэлээр хөрөнгө оруулж үндэсний өвс соёл үзэсгэлэнт байглаа сурталчилан таниулахыг тууштай дэмжиж ажиллахыг аймгийн иргэд хүсэж байна. Өнөөдөр нэр дэвшигч Ухнаагийн хөрсөх Хөмсгөл аймгийн иргэд сонгогчдтай уулзсан байна. Монгол орныг зорин ирдэг жуулчдын 20 орчим хувь нь унган байгаль, түүх соёл, нүүдэлчин ахуйтай танилцах, морь, дугуйгаар болон явган аялах, үндэсний баяр наадам, бусад соёлын арга хэмжээг үзэж сонирхохоор хөвсгөлийг зорин ирдэг байна. Гүн цэнхэр хөвсгөл нүүр бол нутгийн иргэдийн бахархал баялаг. Тиймээс ч үргэдэж үгүй болдог биш, харин өхөн сэргэдэг байгалийн үзэсгэлэн төрхөөрөө алил жуулчлалаас ашиг олох асар их нөөц байгааг ярьж байна. Олон жуулч ирсэн баяртай байдаг ч гэсэн үүний ард ингээ маш их олон хатуу болоо одоо шингэн хог хаягдлыг үлддэг. Тэгэхээр одоо яг энэ дээр одоо Хөвсгөл аймагт манд тусагдаад байгаа хатуу болон энэ шингэн хог хаягдлын менежмент үүнийг яг одоо тусагдаад хан хатгас өмн дээр ингээ хийх гэж байгаа. Миний хувьд бол нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөхийг дэмжиж байгаа. За хөрөлсөх дарга маань ерөнхий сайд байхдаа 2019 оны 8 дугаар сарын 21-ний засгийн газрын 332 дугаар тогтоол гэж гарсан байдгийн хөрөлсөх дарга ерөнхий сайд байхад. Тэр тогтоол Хөвсгөл аймгийн эко ажил жуулчлалын бүсээр зарласан байдаг. Тэгээд одоо тэр дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрөө ч гэсэн тэр одоо өмнөх засгийн газрын тогтоолтой уялдуулсан мөрийн хөтөлбөрүүдээ үргэлжлүүлж улам цаашаа дамжилтанд түргэх талаар төлөвлөсөн байгаа бис их таашаалтай байгаа. Нэр дэвшигч хөрөлсөх ерөнхий сайд байхдаа Хөвсгөл нуурыг эко ажил жуулчлалын бүс болох хазарлаж 30 гаруй ажилд 55 тэрбум төгрөг зарцуулах шийдэл төрж байсан. Цаашид аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлогыг тууштай дэмжиж ажиллана гэдгээ хэллээ. Хөвсгөл талаар анхаарах хэмжээг засгийн газрын тогтоол бий гаргаж өгсөн тийм ээ. Тэр тогтоол хэрэгжиж явах хэрэгтэй. Адгийн анхны хөвсгөл талаар живсэн байгаа тэр 60 гаруй автомашиныг татаж гарах шаардлагатай. Засгийн газрын нөөц хөрөнгөө соёл төрөм төргийг батлаад өгсөн байгаа. Өгсөн байгаа. Орсын холбооны улстай хамтраад ажиллана. Тэр шорон мандрагаад байгаа шоронд засны замаа тавих хэрэгтэй тийм ээ. Тэртээд аялал жуулчлал хөгжиж байгаа. Энэ далайгийн маань экологийн байдал муудж байгаа юм байна шүү. Би өөрөө одоо өөрийн биеэр явж үзсэн хөвсгөл далайн нөхцөл байдлыг. Тийм учраас одоо энэ дээр анхаарах хэрэгтэй. Байгалийн хайрлан арга хэмжээ өнгөдөг маань энээс эхлэх ёстой гэж ингэж бодож байна. Ерөнхий сайд хүрэлцэхүй үед Хинтээ аймгийг түүхэн аялал жуулчлалын харин Хөвсгөл аймгийг байгалийн аялал жуулчлал нийслэлийг соёлын аялал жуулчлалын төвөөр зарлаж аялал жуулчлалын үйлчилгээний чанарыг сайжруулах дэд бүтцээр холбох чиглэлд анхаарч ажилласан. Аймаг орон нутгийн бүрт хэлснээ хэрэгжүүлсэн учраас Ухнаагийн хөрөлсөхийг дэмжинэ гэдгээ хөвсгөлчүүд хэлж байлаа.